Бид нар агаа руу том ах руу явах гээд аялалд гарч байна. Ээжтэй нойлорчоод явж байна. Өчигдөр нэг влог хийдэг улаан үхэн санагдчихлаа. Яасан? Хөлсөө ороосон гэдэг. Хөзөө ороосоо. Хөзөө орооцсон улаан өмссөн чи би чи гоё юм өмссөн. Гоё сэрүүхэн. Боогоод гэж юу. Тэр ингэ явж ин да. Энэ дээрстэй газар услах гардаг. Нөгөө жоохон хаас гэж аваад зогсож байгаа юм шүү дээ. Аа. Нөгөө лав байх. Замын үүднээс наашиж байгаа биш. Вагон байна. Сайн уу? Сайхан амарсан уу? Мууртайхан амарч юм уу? Аа. Мандал. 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 Сайн уу? За, зорьсон газараа аятай тухтай яваад ирлээ. Манай золгонууд. Аль чиг. Хэдэн цаг болж байгаа хүмүүс ээ? За, миний үтэй. Хаалаа очоод яа миний муухай. Миний буугар. Энэ юу нийс баттай. Улаан булаачтай хүүхэн улаан нэр. Том хаал. За, ингээд том ахындаа ирлээ. Дарсан. Бомбартай. YouTube орно шүү дээ чи гоё гарч. Аа. Намайг хийж байгаа. Сайн уу? За. Хм? Тэгж явж одоо их юм зэрэг. Манай Алтаншагагийн ам аймар хөөрхөн юм ам байгаа. Энэс зөөр. За, том ахаараа би ихчийнхэн хамгийн хоолыг идэж байна. Тасархай. Манайхан амтын намар. Бомбартай ямар байна? Аа, гоё нөө яа, nice. Нүрэн нээрээ энэ ингээд махны цомдуулаа. Тасархай. Йоо, яа. Та нар юм харсан уу? Манай хүүхэд амаа хамаарлаа. One, two, three, four. Бичлэг хийсэн хүмүүс нүгч юм. 2-1. Аа. Манай гурав үзэн тарлаа, өсөж наадсан. Ма мандууд явлаа. Барлаа. Оо. За, одоо тоо гаргаа. Юу яриад байгаа юм? Бүгд бүтэн 6 бомбог аа. Цааш ийш амьдрал эхлэегүй. За, өөсөө минь патаачлаад шууд хойш гоол оруулаад. Энэ шууд оруул. Дахиад дахиад. Оо, ямар тэнэг вэ чи? Би тэр аймар тоглоод байсан даа. Бэдэ орохгүй надад чинь. Одоо зоригтой. Өө, 1 1 1 1 1 1. Яна нэг 3 жилийн дараа надад чамаас өндөр болох юм байна уу? А зөв. Өө. Энэ бол гоё булхаас тоглолт юм шүү. Шийд нэг хүн. Шийд гинэ. Оо, хоёр шүү. Энэ бол чи 2 2 5 юм шүү. А чи онхоо байгаа та. За, шаш тоглож эхлэжгүй ёо ёо гэж хоёр таа. Яг оруулахаар шидээд байна л да. Жоохон дутуу байна. Шид шид шид. Наа чи гураас оруулах юм байл шүү дээ агаач. За, шоо шид миний хөө. За, сайн байцгаана уу. Байж байна. Тэгээ хон тоогоор хийдэг юм учраас. За, манай ахын гадаах 0, энэ саксны шиг энэ гурван машиных нь гараж, тэр хүүхдүүд тоглодог илүү гэр, энэ өөрийнх нь амьдардаг гэр, энэ болохоор зоогийн газар ажилладаг тэр ажлынх нь байр. За, одоо бүгд ингээд гэр лүү орцгооё. Welcome to гэнэ. Welcome to. За, энэ манай зузаа зогсож байна. За, орж ирж байна. Манай буудлын спортын орон мастер. Өнөөдөр ороод мүүдэн дээр ийм шкафтай юм байна. Тэгээд энэ чинь ийм талтай. За, тэгээд тийшээ агаа энэ хоёрын унтлахны өрөө биш байна. Миний гэрийг надад энэ хуучин шкаф тавьсан. Цонх нь бүр аймар талтай. Цонхоо хараа. Наа чи. Зүгээр нэг жижигхэн суманд амьдардаг юм л шүү дээ. Юу Улаанбаатарын байр мэр. Аймар гоё юм санагдлаа. За, ингээд агаа нар ааш явахаар хүүхдийн өрөө. За, манай энэ ахын хүүхд байна. За, энэ хоёр хурцтай. Манай гүнж энэ аян замд ядарсан. За, хүүхдийн өрөөний аюулгүй байдлын ингээд энэ доор юм цонхоор намхан хийсэн юм. За, тэгээд энэ чинь хүүхдийнхаа шкафыг тавина. За, энэ явж ирсэн аа. Байрных нь өрөө. Ийм байрны өрөөтэй. Вау. Шууд тусгайж ичлээ. Хүмүүс ч Тэгээ энэ чинь ингээд сул дортой ус мөсөн гоочод юм зүг шарж. Тэгээ хомдоо юм гоё юм болсон байна гэдгийг харуулах гэсэн. Энэ чинь ингээд дээш нь орчих. Бойлортой. Шарж штэ гоё штэ. За, ингээд зочны өрөөр орцгооё. Зочны өрөө. Зочны өрөө. Аа, наагаан цэжин. За, хоёр хоёр байна. Манай агаын гэрэл зураг. Цонх нь ийм цонхтой. Энэ амьдралыг босгосон сайхан ноён нуруу энд сууж байна манай. Энэ манай хүүхэд гадаа тоглоод цус нь гоожоод энэ юм. Гамжлаа байж. За, тэгээд ийш мэдээж гал тогооны хэсэг гоё байрлуулсан байна. Энд гоё том хөгжтэй байна. Энэ шууд ингэ усан байж байна. Тийм бетон нүслэмтэй. Тэгээд энэ шүүд сорогчтой. Тэгээд ухаалаг хоол сорогчтой. Халуун хөдөө болсны шууд холболтой явдаг. Ямар нэг юм хүн сайхан байна. Яг юм нэ? Гадаа тоглоё болох уу? Чи тэгвэл торкоогоо өмсөд палаажаа өмсч. Тэгвэл гаргая. Палаажаа өмсөд торкоогоо өмсч тэгвэл гадаа гаргая. Болж гэнэ үү? Манай өмдөө. За, палааж өмсөе. Манай өмдөө. Нааш бутлаа тайл. Бутлаа бороо орж өмсч. Тайлаж. Төрхөндөө орцгооч. Хөөй. Энэ өргөний хоёр Бамбартай. их харагдаж байгаа юм. Манай Хөөе ижигтэй. Мм дадалчаа л ээж байгаа. Догоно. Нохой бүр гэртээ оруулсан тэрсэн гэж идэв. Том нохой. Тэгээ гараад болоолоод. Хазуул яа. Одоо гайг болчих юм чинь бүр манай өөрсдөө өөр бүр одоо тоглох гээд эхлээд одоо тоглох гээд ихээр болж байгаа юм. Тэгээд мөрөн нохойг хүн муур Манай баяр яасан юм? Баяр муур шиг болсон юм. Яг л баяр муу. За, том хүүхдийн сэтгэл ямар байна? Тэгээд сайхан. Хоёр эрвэл хийдэ ээжээ. Ногоон садаа өмстэй ээжээ. Йой. Өөр бом. Хоолоо ял хийж идэ сайхан л биш, сайхан л амарч. Та миний YouTube бичлэгэн дээр нэг ирээ мөрөө хувцастай л ээжээ. Монгол хувцас. Ирээ мөрөө гэртээ өмсөн хувцас жил ирээ мөрөө. Яг тэгээд таарчлаа шүү. Эрэг хөдөлтөй..